За, бүгднгийнх нь орой мэнд хүргэе. Тэгэхээр за бүгд энэ том асуудал болчлоо. Олон талаас нь нухацтай ярьж гин. Аль болохоор давтахгүй гिचээ гэж бодож байна. Би өөрөө бас иргэний нийгмийн байгууллагад, олон улсын байгууллагад олон жил ажилласан ийм хүн. За, тэр утгаараа сайн засаглалын асуудлыг хөндмөр байна. За, ээлжит бус хурал 8 сард өнгөрсөн онд болсон. Тэр үед эдийн засгийн тэлэлт ярьсан, 14 мега төсөл ярьсан, том том зорилго тавьж ярьсан. Ерөнхий сайдаас асууж исэн санаж байгаа бол итгэлцэл олон нийтийн иргэдийн итгэл маш доогуур болсон. Судалгаагаар та хэнд итгэдэг вэ гэсэн ойрынхаа хамаатны хэдэн хүнд цөөн хэдэн найз нөхдөд л итгэдэг буюу улс төрийн намуудад итгэдэггүй, төр засагтаа итгэдэггүй, шүүх засагтаа итгэдэггүй гэдэг ийм судалгаануудын үр дүн гараад байсан учраас хамгийн түрүүнд ийм том зорилгыг биелүүлэхэд ард олны итгэл чухал шүү. Итгэлийг бий болгоход анхаараарай гэж нэг хэлсэн. Хоёрдугаарт бас дараа нь нэг чуулганы үеэр 126 гишүүний энэ түүхэндээ бахархалтайгаар үлдэх нэг том ажил нь авилгалаас салах гэж хэлсэн. За, ерөнхий сайд Оюун-Эрдэнэ авилгалаас сална гэдэг ийм том уриатайгаар сүүлийн одоо олон жилүүдэд сонгогдод ажилласан гэж үзэж байгаа. Гэтэл бид нар эргээд харсан чинь за тэр ямар нэгэн байдлаар өнөөдөр итгэлийг сэргээх байтугай алдагдсан байсан тэр итгэл дээр бүр ингээд нэрмээс олчлоо штэ. Зөвхөн одоо ерөнхий сайд засгийн газар биш 126 гишүүд ч гэсэн хамтаараа одоо живж гинаа. Тэгэхээр энэ дээр яагаад ийм байдал болчихоо, тэр үеэс сануулж хэлсэн ноцтой сайн анхаарчихгүй яаваа гэж харамсаж байна. За, хоёрдугаарт за нийгэмд нэг нөхцөл үүслээ, кейс үүслээ. Залуучууд гадаа 21 хоног тэ жагссан байж штэ. Тэгээд орлогоо нотолчихоо гэд гишүүд ч гэсэн саналаа хуваалцсан. Одоо аль болохоор л энэ том зорилгыг дэмжихийн төлөө явсан. Яагаад цаг хугацаа алдваа? Хугацаа алдна гэдэг чинь нөгөө талдаа итгэл улам алдарна. Алдагдсан боломжийн өртөг буюу үн одоо зардал илүү өснө гэсэн үг. Энэ тал дээр хариулт авъя. За, хоёрдугаарт онолоороо нэг ийм зүйл байна. Итгэлцэл ярихын тулд одоо энэ тогтвортой ялангуяа засгийн газар гэж юу вэ? Тогтвортой засгийн газрыг одоо тэр шинж чанарыг агуулахын тулд олон одоо хүчин зүйлс яригдахын нэг нь public trust, олон нийтийн итгэл, итгэлцэл яг миний одоо яриад байгаа зүйл байхгүй юу? За, олон нийтийн итгэлцлийг яаж бий болгох юм бэ? Итгэлийг яаж бий болгодог, үргэлж авч явдаг вэ гэхээр сайн засаглал. Сайн засаглалыг гэж яг юу хэлж байгаа вэ гэхээр ил тод байдал, хариуцлага хүлээх чадвар, хуулиа дээдлэх ёс. Тэр байх тусмаа иргэдийн итгэлийг татдаг гэж байгаа. Энэ дээр л түрүүний миний хэлсэн хүнтэй холбоотой энэ асуудлыг хөндөөд хариулт авмаар байна. За, хоёрдугаарт нь би бас хэлмээр байгаа. Ирээд ирц бүрдүүлэх бол өөр, гараад явах бол одоо өөр бас янз бүрийн одоо энэ системийг мэдж байгаа. Ирэхгүйгээр энэ чухал асуудал дээр ирэхгүйгээр байгаа ирц бүрдүүлэлтэн дээр анхаарах байнгын хороодын ажлын хэсгийн хурлуу чуулганы асуудал бол байгаа гэдэх энэ одоо асуудал дээр би санал нэг байгаа. За, гуравдугаарт улс төрч болно гэдэг бол маш их зориг. Бүх юм нүдэн дээр, улс төрчдийн сайн муу улс төрчдийн ч нүдэн дээр, иргэдийн ч нүдэн дээр. Тэгэхээр үнэн байна гэдэг бол зориг. Зоригтой байхын цаана бол хүн өөрөө үнэн байх ёстой. Одоо юу гэдгийг зорилго нь нийтийн төлөө байх ёстой. Энийг иргэд сайн олж хараарай. Тэрнээс PR-аар, сошиалор гоё үг бичдэгт хууртаж болохгүй шүү залуучууд минь. А гадаа байгаа залуус дотор миний ч гэсэн итгэдэг залуучууд байгаа. Яг энэ орлого нотлохтой холбоотой асуудлыг би төрийн байгууллагын байнгын хурлан дээр бас хэлсэн. 5 сарын 23-нд бүрдүүлээл авилгалтай тэмцэх газар өгсөн. Хөрөнгө орлогын мэдүүлэг жил бүхэн л бид нар нэг сард гаргаж өгч байгаа шүү дээ. Түүнийгээ гаргаад ингээ өгсөн. За, энэ бүгдээрээ open data болон авилгалтай тэмцэх газрын сайтан дээр бүгд л ил байгаа. За, тэгээд 30 хоног шалгадаг юм билээ. Шаардлагатай тохиолдолд 30 хоног сунгадаг юм билээ. Тэгээд дүгнэлт гаргадаг. Тэр нь хөрөнгө орлогын мэдүүлэгтэй холбоотой асуудлыг хийгээд ингээ явдаг. За, би уулзсан хүүтэйгээ 17 сая төгрөгөөр бүгд авч өгсөн үнэн. Тэр материал нь авилгалтай тэмцэх газар дээр очсон байгаа. 500 мянган төгрөгөөр одоо бугуйвч авч өгсөн. За, найз охин би давхар болсон. Тэрэн дээр одоо сэтгэл хөдлөлтөй хандсан. Ийм л зүйл болсон. За, аав ээжтэй эдгээр одоо бас уулзаж амжаагүй явж байгаа. Яг энэ асуудлууд тэгээд нэг талдаа гарсны дараа бас нэг уулзъя л гэсэн юм бодолтой байж байна. 23 настай ийм залуу. Тэгэхээр энэ зүйлүүдийг яг би тайлбарсан. А зүгээр юу вэ гэхээр нэгэнтээ ийм одоо нягтлан шалгах ажил явж байгаа учраас урдуур нь ороод ингээд хэвлэлд яриад ингэсэн тэгсэн ингээ яриад байх нь бол зохимжгүй болов уу гэж би бодсон. Яагаад гэхээр тэр чинь хараат бусаар асуудлыг шийдвэрлээд өөрөө тэр байгууллага шалгаж мэдээлэх тухай ийм л асуудал. Тийм байна гэдгийг бас хэлье. За, 126 гишүүнтэй холбоотой бас энэ итгэл найдварын асуудал үнэн. Мэдээж одоо бид нар ингээд ковид, дайн, за тэгээд тариф гээд одоо та бүхэн ингээд мэдэрнэ. Нөгөө муулаад байдаг нүүрсний үнэ ингээд буураад эхлэхлээр экспорт доголдоод, за төлбөрийн тэнцэл хүндрээд ингээд ханш алдаад ингээд нийгмийн бухимдал өсдөг. Тийм учраас ийм асуудал бас эдийн засгийн хувьд бид нарт бол ирж байгаа. Тийм учраас ийм үед бид нар бүр л илүү нэгдмэл, бүр л илүү нягт байж ижил давж гарна. Би их талархдаг, ковидын үед би бас ажиллаж байсан. Тухайн үед одоо хил мил хаалттай тийм бас л нэг юм төвөгтэй үе байсан. Инфляц дээшлээд ирэхлээр аяндаа жагсаал болдог. Тэр үед бол Монгол улсын төр маш нэгдмэл байсан. Маш нэгдмэл байсан. Тэгж байж одоо тэр цар тахлын одоо ийм төвөгтэй байдлыг давж байсан. Одоо олон улсын нөхцөл байдал сая Нямцх сайд хэллээ. Маш их адармаатай болж байгаа. Энэ үед Монгол улсын төр илүү л одоо нэгдмэл байх шаардж байгаа гадаад нөхцөл байдал. Одоо харамсалтай нь бид нар өнөөдөр одоо илүү тийм салангад илүү ийм одоо хагаралтай байх ийм л асуудал. Тийм ч учраас бас энийг ингээд шийдвэрлэчих нь зүйтэй юм аа гэж үзэж байгаа. За, дараа дараагийн одоо асуудлууд дээр бид нар бас шуурхай ярилцаад ингээд явах нь зүйтэй. За яг мэдээж би улс төрийн намын бас удирдлагуудтай уулзсан. Энэ одоо тарифтай холбоотой ч юм уу энэ асуудал дэлхий дээр ингээд тодорхойгүй байх үед бол би хамтраад явах нь зөв л гэдэг тийм байр суурьтай байгаа. Одоо хүртэл.